Амьд байгалийн амчим уудаг ногоо жимс Kagome. Самбай цана хүүхдүүд ээ. Самбай цана үзэгчдээ. Шүхр хүүхэд хамгааллын үндэсний сангийн Эвэлдор хэрэгдэж байгаа. Цэц хүүхдийн өв соёлын урлаан танин мэдхүүн нэвтрүүлгийн 6 дахь дугаар үзэг шүхтүүдэд өрөхөд бэлэн болоод байна. Монголын үндэсний хүүхдийн кино актамын 20 зэрэг энэ үед соёлын өвийн үндэсний төвтэй хамтран энэхүү нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байгаа юм. Нэвтрүүлэг маань үндэсний өв соёл, зан заншил, хэл зүг зөөр үгийн тайлбар болон ойлцог таалцгыг одоо таниулан сурчлах байгаа. За одоо хоёулаа оролцогч хүүхдүүдтэйгээ танилцъя. За тэгье. За манай нэгдүгээр оролцогч өөрийгөө танилцуулаарай. Сүмэн өв намайг Чэнг хоёр гэдэг голон цогцлбор сургуульд сурдаг. 5-р нэг. Самбай цана өв намайг Аирке гэдэг би 12 дугаар бүрэн дунд сургуулийн 6-р ангийн сурагч. Монгол өв соёл гэдэг нь миний бодлоор өвөг дээдсээс маань уламжлагдсан ирсэн ёс заншил түүх юм болов уу гэж би боддог. Тэгээд үзэгч хүүхдүүд та бүхэн мэдхгүй зүйлээ бидэнтэй хамт үзээд мэдж аваарай. Самбай цана өв та бүхэн сайхан уржиж байна уу? Намайг Зол цагийн Юнренцо гэдэг би 40-р сургуулийн 4-р ангид суралцдаг. Миний бодлоор Монгол өв соёл нь Монгол хүнийг илтгэх хамгийн том бахархал гэж би боддог. Сайн байна уу? Намайг Батмөхийн чин соёмын гэдэг. Би 5-р ангид суралцдаг. Миний бодлоор өв соёл гэдэг нь өвөг дээдсийн маань нандинаа хадгалж ирсэн тийм зүйлсүүдийг өв соёл гэж боддог. За баярлалаа. Нэвтрүүлэг маань үндсэн 4 үеийн шаттай. 1-р үеийн зөрөг, 2-р үеийн ертөнцийн 3, 3-р үеийн хилцэг, 4-р үеийн амьсгал таварлах байгаа. За ингээд хүүхдүүдтэй амжилт хүсье. За нэвтрүүлгийн албан ёсны түнш таны нэг өдрийн хүс энэ агааны хэрэглээ бүрэн хангах Kagome брэнд. Манай нэвтрүүлгийг соёлын өвийн үндэсний төвийн бит бус уу хариуцсан мэдрэлтэн жаргалсайхан ах маань шууд явуулна. Сайн байна уу жаргалсайхан ахаа? Сайн байна уу. Та одоо надад болон үзэгч хүүхдүүдтэй өв соёлын талаар одоо Монгол өв соёлын талаар багахан мэдээлэл хүргэж. За хүүхдүүдтэй тавчхийн хэлэхэд Монгол төвний үеийн үед бүтээж ирсэн газар дээр байгаа оршин байгаа түүх дурсгалын дурсгалууд тийм ээ бүлс хэрэгсүр барилга байшин гээд төр зэргийг бол бит үг гэж байгаа. За бит бус үг гэдэг нь бол монголчуудын мөн үеийн үед бүтээж ирсэн оюун санаантай бүтээж ирсэн энэ их дурсгал өвүүдийг бол бит бус үг гэж ингэж хоёр ангилж байгаа маа. Тэгэхээр нэг нь бол нүдэнд харагдах үс тийм ээ нэг нь бол тархитлууд ингэж шингэж багтаж өдөө хүртэл ирсэн энэ соёлыг бол ерөнхийдөө соёл гэж товчхон хэлж байгаа. За. Баярлалаа. За. За. Одоо ингээд хоёулаа 1-р үеийг эхлүүлэх үү? За тэгье. 1-р үе нь бол эрт дээр үеэс монголчууд зүрцэн үгээр одоо ертөнцийн сайн муухайг адилтхан жишиж үр хүүхдээ хүмүүжүүлж өөр хоорондоо харьцаж өргөн амьдралын утга учирыг хилцэж ирсэн. За тэгээд зүрцэн үг бол өнөө үед бол улам баяжигдж ирж байгаа. Тэгээд ингээд зүрцэн үгийг одоо би ерөнхийдөө зүрцэн үгийг хэлнэ. А хүүхдүүд таахын утга агуулгыг надад тайлбарлаж хэлнэ. За 1-р үеийн инх баяр миний та анхаараарай. За бичид тэмдэглэж авч болно. Нарийн өвсөнд найгаж, бүдүү өвсөнд бүдрэх гэсэн энэ зүйр үг юг илэрхийлж байна вэ? Нарийн өвсөнд найгаж, бүдүү өвсөнд бүдрэх. За бичээд аваарай. За 2-р үед Аирко сонсороо. Микс сурахын оронд, мэрэг сурсан дээр гэж юу гэсэн үг вэ? Ямар утга агуулгыг илэрхийлж байна вэ энэ зүрэг? Мэг сурхын оронд, мэрэг сурсан дээр. За 3-р хүүхэд Юнренцо миний төв. Нүд нь нүх, нүүр нь шүүр гэсэн энэ үг, энэ зүрэгцээ үг ямар утга агуулгыг илэрхийлж байна вэ? Нүд нь нүх, нүүр нь шүүр. За 4-р хүүхэд Чинсэн миний төв. Хүн нэрэ тогс өдөө гэж ямар утгыг илэрхийлж байна вэ? За ингээд бүгдэнд нь амжилт хүсье. Цаг явж хэллээ. Thank you.
За, цаг явж туслаа. Ингээд даалгавруудаа тэлцүүлээрэй. Би нөгөө. Ногтоо цаамсагч. За, миний төв асуултаа сайн ойлгоогүй чишийг нь харахан олж чадаагүй байна. За, нарийн үсэнд найгаж бүдүү үсэнд бүдэх гэхээр яаж ингээд хэрүү сайн бодвол энэ нэрөөс тамир тэнхээ муутай сулхан тийм хүнийг л хэлж байгаа зүйл үгүй байхгүй юу? Тэг үгээ маш сайн уншаад олон удаа уншаа бодоход энэ бол утгам тодорно. За, хоёрдугаар үг. Миг сурахын оронд мэрэг сурсан дээр гэдэг үгийг өөрийнхөө мэддэггүй зүйлийг хийснээс мэддэг зүйлээ хийсэн нь дээр гэж би хувьдаа бодсон байгаа. За, Эрика ерөнхийдөө утхан ойрлцооч гэсэн ер нь бол залмих сурах нь тийм ээ. Муу зүйлийг сурах нь, буруу зүйлийг сурах нь тусгүй хэрэггүй гэсэн утга санааг л илэрхийлж байгаа. За, 3 дугаар нь нүдэн нөх нүүрэн шүүрийг нь би худал ярьдаг хүн болов гэж бодож байна. За, бас нэлийн төглөө энэ бол ерөөсөө ичгүүр сонжоргүй ирээцэргүй хүнийг хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр миний дэг бол утганд нэлээ ойртлоо. Гэтэ яг тааж бол хэлсэнгүй гэж бодсон. За, 4 дугаар үгт чин соём. Хүн хүн шиг бач тогсон тогс шиг байхыг хэлж байгаа юм шиг хувтаа ингэж бодож байна. За, их сүрхий урт сайн хэллээ. Гэхдээ бол ер нь бол хүн өөрийнхөө нэрийг бодохыг л нэр төрөө бодох нь чухал гэдэг санааг л илэрхийлдэг. Одоо та бүхний ээж аав чамд хэлдэг бах хүн нэрээ тогс өдөө сурлаг хичээлдээ ингэж шамдараа гэж хэлдэг бах гэж бодож байна. За, тэгээ би энэ эхний асуултан дээр бол хараахан сайн хариулсан хүүхэд бол алга байна гэж бодож байгаа маа. За, тэгэхээр нэвтрүүлгийн 1-р үе бол маш ширүүхэн өнгөрлөө. Хичнээн харамсалтай байгаа ч гэсэн дараагийн үедээ заавал нэг нэг оноо аваарай. Амжилт хүсье хүүхдүүдтэй. Нэвтрүүлгийн албан ёсны түнш Кагоми брэнд. Нэвтрүүлгийн 2-р эхлэхэд бэлэн боллоо. 2-р үе бол мэдээж ертөнцийн 3 байгаа. За, ингээд 1-р хүүхэд анхааралтай сонсоорой. ертөнцийн 3 чимэг гэж юу вэ? Тухай бичээрэй. За, 2-р хүүхэд сайн сонсоод бичээрэй. Арика, ертөнцийн 3 байдаг гэж юу вэ? За, 3-р хүүхэд ертөнцийн 3 тансаг гэж юу вэ? За, 4-р хүүхэд ертөнцийн 3 харс гэж юу вэ? За, асуултаа ингээд сайн бодоод тэгэд биччихгээрэй. Амжилт хүсье. За, цаг явж эхэллээ. За, цаг туслаа. Бүгдээрээ бичиж чадсан уу? Чадсан. За. За. Инх баяр миний дуу хэлээрэй. ертөнцийн 3 чимэг. Намайг. За, хараахан хариулж чаддаг бол одоо 2-р Арика хариулна. ертөнцийн 3 байдгийг сайн мэдхгүй учраас өөрөө зохиогоод бичсэн баа. Шувуунд үд байдаг, шаргаалжид хөл байдаг, шулманд хорон санаа байдаг. За, өдөр байвал шүн нэг байдаг, өвөл байвал зуун нэг байдаг, ир байвал им нэг байдаг гих зэрэг зүрс зүг байдаг. Гэхдээ Алкамины төв их сайхан зохиогоод цэцлээд хэллээ. Энэ асуултыг бүрэн гэж үзээд сайн саналтай байна. За, 3-р үгт. ертөнцийн 3 тансагийг би мэдгүй болохоор өөрөө зохиогоо битцэн. Тэгээд эрдэм намтай бол нэг тансаг, ээжтэй хүн болгоно нэг тансаг, эхнэр хүүхдтэй бол нэг тансаг. За, агаарт байдгаас сар тансаг, аглахт байдгаас цэцэг тансаг, араатанд байдгаас арслан тансаг гих зэрэг зүйр үг байдаг. Тэгтээ дүү бас их сайхан зохиогоод эрдэм намтай тийм ээ. Ээжтэй хүн үнэхээр тансаг байдаг. За, дээр нь бас нэмээд эхнэр хүүхдтэй бол нэг тансаг гэдээ маш сайхан санаа гаргаад хэлчлээ. Тэгээс энэ асуултыг авъя гэж бодож байна. За, 4-р хүүхд. Зарахгүй хүний цэнш нэг харш.
хэрэгтэй цааш амжих сайн зохиож чадсан. За. За, шивнээ үг нөхөр тарс, шиврээ бороо дээлэн тарс, их санаа бие тарс гихчлэн хилдэг. Гэтэ зохиох гээд оролдож ирсэн бол ус буруу хариуллаа гэж үзэж байна. За, тэгвэл 2 дугаар үед маань 2 үгт шагаа авч байна. За, айрыг гадаа нэг шагаа. Ерэн цаатаа нэг шагаа. За, баяр үргээ. За, хэвтрүүлийн 2 дугаар үе маш амжилттай болж өндөрлөө. За, ингээд дараагийн үед нь амжилт хүсье. Түнш Kagami брэндтэй баярлалаа. Ингээд бүгдээрээ 3 дахь үеэ эхлүүлцгээе. Энэ үе дээр манай шүүгч одоо оролцогч болгонд нэг хил зүгөгч одоо хил зүгийн утгыг оролцогч нар маань тайлбарлах хэрэгтэй. Би хил зүгийг хэлэн хүүхдүүд та бүхэн утгыг нь тайлбарлаж хэлэх юм шүү. За, ингээд нэгдүгээр хүүхд анхааралтай сонсороо. Хал үзэж халуун чулуун долоох гэдэг нь юу гэсэн утгатай хил зүг вэ? Хал үзэж халуун чулуун долоох гэж юу гэсэн утгатай вэ? За, хоёрдугаар бүгд хандыг нь дарах гэдэг юу гэсэн утгатай үг вэ? Утга санаа нь юу вэ гэж? За, хандыг нь дарах. За, гуравдугаар бүгд анхааралтай сонсороо. Өөшг зүрхийг нь сахсайлах гэж юу гэсэн утгатай үг вэ? Тайлбарлаж хэлээрэй. За, дөрөвдүгээр бүгд хаалгаа барих, багтгаа болох гэж юу гэсэн утгатай үг вэ? За, ингээд ойлгосноо, ойлгоогүй бол дахиж асууж болно. За, хүүхдүүд маань даалгавраа сайн бичиж тэмдэглэсэн байх. Цаг явж эхэллээ. Хоосон цаас үлдээхгүй өөрсдийн хөрөө зохиогоод болтугай. Яг ингээд аман зохиолоор нь яг юу гэж хэлэх юм мэдэхгүй бол өөрсдийн хөрөө зохиогоо бичиж бас болно. За, дөрөвдүгээр хүүхд хаалгаар багтгаа болох гэдгийг тайлбарлаж өгч шүү. Хаалгаар батгаа болох. Явж дуслаа. За, тэгэхээр одоо хоёлаа хариулт авах уу? За, тэгээ. За, одоо нэгдүгээр хүүхэд. Нэгдүгээр хүүхэд инх баярт маань хал үзэж халуун чулуу долоох гэсэн даалгавар өгсөн байгаа тий. Хал үзэж халуун чулуу долоох гэдэг нь ус байх болцсон юм. Скол бол за, асуултыг бол хариулж сайн утгыг нь ойлгоогүй гэж бодож байна. Энэ бол зовлон зүтгүүр үзэж хашир суух, ухаан суух энийг л хэлдэг. За, асуултанд хариулж амжсангүй. За, хоёрдугаар хүүхэд. Надад болохоор хандыг нь дарах гэдэг хэлцүүгийг утгыг нь тайлбарлах үр өгсөн байгаа. Энэхүү хэлцүүгийг би уншиж байгаагүй учраас өөрийнхөөрөө тайлбарсан. Наа тайлбарлахдаа хорон санаа гаргах гэж тайлбарсан байгаа. За, хандыг нь дарах гэдэг нь ааг омог уурыг нь дарахыг л хандыг нь дарах гэж хэлдэг. За, хариулж амжсангүй. За, 3 дугаар үг. Надад уу
уушиг зүрхийг нь сагсаалгах гэдэг даалгавар өгсөн. Би энийг нь өөрлөөх, тэгээд сэтгэл хөөрөл сэтгэл хөөрөл ихтэй гэж бодож байна. За энэ асуултанд бол зөв хариулсан гэж бодож байна. Ер нь бол хөөрөх, тийм ээ хөөрлүүлэх гэсэн утгатай үг мөн мэдээж уурлц уцаарсан хүн бол хөөрч ингэдэг энэ асуултыг бол зөв хариулсан гэж үзэж байна. За надад бол багтаа байх гэж өөрөө даалгавар өгсөн. Миний хувьд бол хийдик таргалсан нь хэлж байгаа юм шиг. За энэ бол одоо бид нар ярьдаг шүү дээ их цан гаргаад тэр айлд орохоо гэхийг бол оо тэр хүн манай хаалгаар багтаа болжээ гэж хэлдгээ. Тэр хүүхдүүд таахын ном сайн унш гэж ахын бол зөвлөх вэ те энэ ном сайн уншдаг хүүхдүүд энэ болоод хариулах бүрэн боломжтой. За ингээд юнерэн цаатаа нэг шага өгье. За байна. За нэвтрүүлгийн 3 дугаар үед бас их ширүүхэн өнгөрлөө. Гэтэ хүүхдүүд маань бас сэтгэлээр унж болохгүй. Цаашдынхан одоо дараагийн үед нь амжилт хүсье. 3 дугаар үе өндөрлж байна. Нэвтрүүлгийн 4 дугаар эхэлж байна. 4 дугаар үе бол онцгой таалцах байгаа. Онсон амын яруу найргийн товч хураангуй бүтээл бөгөөд хүний оюун ухааныг эдгэлж ой тогтоолтыг хөгжүүлэхэд чиглэсэн гүн агуулгатай. За бусдаар тайлбарлах ёхт битүү утгатай энэ хүү ардын аман зохиолын төрөл онсхийг хүүхдүүд таавахын таа холно. Ингээд би онсгоо хэлнэ. Та нар догтоо авч бичиж байгаа тэгээд хариултыг надад хэлээрэй. За нэгдүгээр хүүхд анхаараарай. Би онсг хэллээ. Сайн бичиж аваарай. Хааны нулимс хангай дэлхийг өмдлөн. Хааны нулимс хангай дэлхийг өмдлөн. Энэ байгалийн нэг үзэгдэлтэй холбоотой онцөг байна. За хоёрдугаар хүүхэд динжээр динжигнэн хотгороор хоржигнэн. Динжээр динжигнэн хотгороор хоржигнэн. Мөн байгалийн үзэгдэлтэй холбоотой юм байна. За гуравдугаар хүүхэд бүхийн зогсвол хүн шиг, бүхцийн суул нохой шиг. Бүхийн суул зогсвол хүн шиг, бүхцийн суул нохой шиг. Энэ нэг амтан байх нэ. Ойртуулаа хэлэхэд. За дөрөвдүгээр хүүхэд алгын чинээ галнаас амтан бүхэн холдно. Байгалийн үзэгдэлтэй холбоотой. Тэгээ сайн бодорой. Халуун зүйл байна шүү. За, инх баяраас эхлээд хариултаа хэлээд яваарай. Хааны нүдэн сангаад л хийх юм л гэдэг нь давлгаан. За, энэний хариулт бол борооны ус байсан. Тэгэхээр нэлээд төхөллөө. Тэгэхээр ингээд сайтар бодоод хилээдсэн бүр чиг хариулцах байлаа. За, дараагийн хүүхд. Динжээр динжигнэн хотгороор хоржигнэн. А энэ онсхийг хамгийн ихэн сонсоход сайн айлхаггүй. Харин танаас дахиад асуухад ер нь төсөөлөд бодоод үзсэн чинь илүү төхөм санагдсан. Тэгээд энэ хариулт гол. За маш зөв хариуллаа. Ингээд зурглаад үзсэн өөрөө сайн зурглаад асуултыг маш зөв хариуллаа гэж цаагаар сагнаа. За дараагийн үг. Бүхийн зогсвол хүн шиг, бүхцийн суул нохоо шиг гэт надаа энэ даалгавар өгсөн. Тэгээд би энийг сайн мэдгүй байгаа учраас би шоу юм л гэж бодож байна. За чи хариултан дээр
зурам гэж үтсэн мэн тий. За энэ бол ер нь хариулт нь бол сармагцсан. Гэтэ би чамайг зурам гэд хэлсэн бол бас асуултыг ерөнхийдөө хариуцлаа гэж үзэх байлаа. Тэгээд яагаад бичнээс зөрөөд шуу гэд хэлсэн. Шуу одоо бүх зүйлс бол нохой шиг харагдах уу? За дараагийн үгт. Миний бодлоор энэ цас юм шиг. Алгын цэнэ галнаас амтэн бүхэн холдно хөлчин халуу халуур нь одоо шатанч гэж ярьж болно шүү дээ. Чи бод одоо чи одоо ингээ гадаа гарахад юунаас халууцх вэ? Нар. Нар байхгүй ерөөсөө. Алгын цэнэ галнаас амтэн бүхэн. За ингээд хитэн хөх чагаарж байна. Нэг хөх яг зөв. За шагаа хаваадаг бол энд бас үйл өгч. Тэгтээ энэгэд нэг хөвгтл авлаа гэж бодсон. За за тэгвэл Эрика да нэг шагаа. За. За дөрөвдүгээр үед маань Эрика шагаа авлаа. Баяр хүргэе. Боломжлолт ясаараа одоо бүгдээрээ шагаага тоолж ялагчаа тодруулцгаая. За ингээд манай их баяр маань хэдин шагаатай байна? Тэг. За одоогоор шагаагүй байна. За манай Айрика 2 шагаатай байгаа. За Юнренца 2 шагаатай байна. За манай Саянба. Тэг. Нэвтрүүлгийн дүрмээр оролцогч нар маань тэнцэн тохиолдолд нэмэлт даалгавар тавигддаг байгаа. Энэ даалгавар бол ансах гал хоёр нүдтэй, гарих дөрвөн хөлтэй, хавтгай хар батар. Машин мөн үү? Аа, мөн. За, баяр хүргэе. За, тэгвэл Эрика та нэг шиг авах уу? За, тэгье. Тамаа. Эрика та нэг шиг авах. За нэвтрүүлгийн дөрөв насаар хамгийн олон шагаатай Эрика маань ялагч болж байна. За баяр хүргэе. За манай Эрика манай нэвтрүүлгийн ялагч болсноор цэц зөөр үгийн усын 8 дугаар уралдаанд оролцох эрхээ авч байгаа маа. За дахиад баяр хүргэе. За. 20 цэрийн үеэр хүүхдүүд танаар дор бүрний анхааралтай байж ариун цэврээ сайн сахиарай. Монголын үндэсний хүүхдийн кино академийн соёлын өвийн үндэсний төвтэй хамтран энэхүү нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байна. Нэвтрүүлгийн турш бидэнтэй хамт байсан үзэгч хүүхдүүдэд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай. Сергей.